Энэ бол миний эхнэртэй сүүлийн 6 жилийн хугацаанд хайж хүлээсний эцэст саяхан авч өгсөн хагас мэргэжлийн камер Canon PowerShot V1. Энэ камерыг бусад камернуудтай харьцуулахад дахин давтагдашгүй онцгой болгож байгаа гурван үзүүлэлттэй байна. Хамгийн эхнийх нь жижигхэн, хөнгөн, бас авсаархан. Манай эхнэрийн хамгийн чухал шаардлага нь өөрийнх нь байнга үүрж явдаг цүнхэн дотор нь чөлөөтэй багтах хэрэгтэй байсан. Тэгээ энэ бол яг тэр хэмжээнд яг таардаг. Тэгээд өөр бусад ижил төрлийн хэмжээтэй үзүүлэлттэй камертай харьцуулахад ийм том ялгаа зөрүүтэй. Би ийм том юм эхнэртээ цүнхэн дээгээд аваад яв гэж хэлж чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ бол үнэхээр төгс гоё таардаг. Хоёр дахь нь үзүүлэлт нь. Бие нь жижиг ч гэсэн бэлчээр нь том. 24 мегапикселийн 1.4 инчийн сенсортой, 16-аас 50 мм-ийн линзтэй, 4К дүрс бичдэг, бас дээрээс нь лог өнгөөр дүрс бичих чадвартай. Тийм болохоор энэ камераар ийм зургуудыг дарж бас ийм дүрсүүдийг авах боломжтой. Гурав дахь буюу хамгийн өрмөц нь энэ жижиг биендээ өөр дээрээ сенстэй. Дийлэнхдээ сенстэй камернууд ийм том байдаг байхгүй юу? Гэтэл энэ ийм жижигхэн атлаа өөр дээр сенстэй гэхлээр гоё гоё ёстой. Сенстэй байхын давуу тал нь юу вэ гэхлээр мэдээж урт хугацаанд видео хийвэл таны камер чинь өндөр температураас болоод халаад унтрах эрсдэл бага гэсэн үг. Тэгэхээр энэ камерны өөр надад маш их таалагддаг зүйл нь микрофон. Миний бодлоор миний амьдралдаа харсан камернуудаас хамгийн сайн чанарын өөр дээр микрофонтой камер энэ баг. Аймар цэвэрхэн байгаа юустай. Гэтэ мэдээж төгс камер гэж байхгүй, мэдээж сул талууд байгаа. Хамгийн эхнийх нь өөр дээрээ линз нь variable aperture буюу ингээд дүрсээ татах үед өрц нь өөрчлөгддөг. Тэр нь жоохон сул талтай. Хоёр дахь сул тал нь гэх юм бол өөр дээрээ зөвхөн линзийн дүрс тогтворжуулагчтай. Тэгэхээр та гадуур явж байхдаа өөрийгөө бичих, эсвэл алхангаа юм бичихэд дүрс нь жоохон ийм чичиргээтэй харагддаг. Гэтэ саяны хэлсэн хоёр дутагдал танд хэрвээ том асуудал биш байвал энэ бол анхлан контент хийж эхэлж байгаа хүмүүст төгс тохирох маш гоё камер шүү. Харин та энэ камерыг худалдаа авах хүсэх юм бол Canon брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютор IT Store-оос худалдаа авах боломжтой шүү. Яг одоо урамшуул зарлаад энэ камерыг авсан тохиолдолд өөр дээр нь SD карт болон ингээд доод талд нь барьдаг tripod-ыг нь дагалдуулж бэлэг болгон өгч байгаа юм байна. Харин ийм камертай олдмоор манай бүсгүйчүүд байвал энэ reel-ийг нөхөр лүүгээ явуулаарай.